Залуучууд маань дуу хоолойгоо илэрхийлээ. Тэр хоосон билет дуудлаж өнөөдрийн аргалтыг хүсэхгүй. Манай телевизийг хүлээн авч үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Цагаан хуудас ярилцлагын нэвтрүүлгийн маань ээлжит шинэ дугаараа та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. За, энэ удаагийн зочноор маань гавьяат малын эмч Өлзийдөх гуй өргөдөн ажиллаж байна. Дахин урилгыг маань хүлээж авсан танд баярлалаа. Баярлалаа. За, тэгэхээр сүүлийн жилүүдэд энэ хүнс хоол тэжээлтэй холбоотой мэдээлэл цахим орчны одоо технологийн хөгжлийн давуу байдлыг ашиглаад их эрчимтэй төрөл бүрийн янз бүрийн мэдээллүүд явах боллоо. Тэгээд үнэхээр хүнс бид хэрэглээд байгаа мó эсвэл хор гэдэг энэ агуулгыг нууцлсан хүнс хэрэглээд байна уу гэдгээ ялгаж салгаж мэдэхээ боллоо. Ийм түвшинд хүрчээд байна л даа. А хамгийн гол нь биднийг энэ Монгол гэдэг генетикийн онцлогтой удамшил зүүг маань хадгалан авч явахад ямар хүнс хоол тэжээл бидний энэ бие организмд дасан зохицсон байсан энэ бие организмын онцлогийг хадгалж авч явдаг юм бэ гэдэг дээр ч гэсэн тодорхой танин мэдэхүүн шинжлэх ухааны үндэслэлтэй мэдээллүүдийг өгөх хэрэгтэй юм шиг санагдаж байна. Тэгэхээр энэ сэдвээр бид ярилцах байгаа учраас яг энэ хүнсний аюулгүй байдалтай холбоотой сэдэв дээр та бас олон жилийн өмнөөс дугуйрч ирсэн. Бидний стратегийн хүнсний аюулгүй байдал хэрхэн алдагдаж байна гээд энэ хүрээнд таныг яриулахаар урьж байгаа. Тэгэхээр сонгосон сэдэв маань хүнсний аюулгүй байдал учраас би өнөөдөр Монгол улсад хүчин төгөлдөр хэрэгжиж байгаа энэ парламентаар батлагдсан хүнсний тухай хуулиас хүнс гэж чухам юу юм бэ гэдгийг харлаа. Тэгээ энэ хуулинд бол хуулийн үг хэллэгээр томьёолж бичснээр хүнс гэж хүний бие махбодын хэвийн үйл ажиллагааг хангах, эрүүл мэндийг дэмжин хамгаалахад шаардагдах хүнсний түүхий эд, хагас болон бүрэн боловсруулсан бүтээгдэхүүн, ундны усыг хэлнэ гээд бичсэн байна. Тэгэхээр яг энэ хуулинд бичиж томьёолсноороо хүний, ялангуяа монгол хүний эрүүл мэндийг дэмжин хамгаалахад шаардлагатай тэр хүнсний түүхий эд, хагас боловсруулсан бүтээгдэхүүнүүдийг Монгол улсын өнөөгийн хүнсний зах зээлд нийлүүлж чадж гин үгүй юу гэдэг дээр та ямар дүгнэлттэй явдаг хүн? Тий, яг хүнс гэж юуг хэлэх вэ гэхээр нөхдөө тодорхойлох гэж оролдсон юм байна л даа. Би бол энэ хуулийн томьёолол бол гадаадын хуулийн орчуулга, одоо манайхны нөгөө шинжлэх ухаан гэж хэлээд байгаа юмных нь хагас сугас одоо олон жилийн турш энэ тэндээс хуулсан хуулбарын орчуулга байна л гэж ойлгож байна л даа. Зүгээр хүнс гэдэг үгийг манай өвөг дээдэс яг та күн эс гэдэг хоёр үгний нийлбэр гэж хэлсэн байдгийн юм лээ. Тэгээ би бол тэр талаас нь ойлговол илүү оновчтой болов. Яагаад гэхээр нөгөө нэг ухаантнуудын хэлсэн үг байдаг штэ. Күн идэхийн тулд амьдраад байна уу? Амьдрахын тулд идээд байна уу гэсэн үг байдгийн. Тэгэхээр хүн бол амьдрахын тулд идэж байгаа. Амьдралд хэрэгцээтэй юм бие махбод руу оруулж байгаа. Тэгэхээр тийм л шаардлага хангасан юм л одоо орох ёстой л доо хүний бие махбод руу. Тэгээд одоо дэлхийд даяар 200-аад улс ч гэдэг юм уу, одоо энэ дэлхийн бямбарцэг дээр байгаа бүх л хүмүүс нэг юм идээд байгаа шүү дээ. Одоо ургамлын гаралтай, амьтны гаралтай, эрдэсийн гаралтай, нөгөө нэг талаас нь уураг гэж хэлээл, нөгөө талд нь ойр сус гэж хэлээл, витамин гэж хэлээл ингээл ангилж хэл идээд байгаа тий. Тэгэхээр тэр юм маань үндэстэн бүхэнд өөр өөр байдаг юм байна. Тухайлбал Монгол үндэстэнд зохицсон хоол гэж байгаа. Монгол үндэстнийг хөгжүүлсэн хоол гэж байгаа. Одоо энэ бидний энэ цагаан идэ гээл тэгэхэд одоо айраг тараг ч гэдэг юм уу, эднэрийн чинь технологи магадгүй 10,000 жилийн өмнөөс, 5,000 жилийн өмнөөс боловсронгуй болоод мянган жилийн өмнөөс бүр төгс төгөлдөр болоод өнөөдөр ирсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр манайхан болвол тэр талаас нь ерөөсөө нөгөө Монгол хүний энэ Азийн төвд оршиж байгаа, энэ бүс нутагт амьдарч байгаа энэ Монгол гэдэг үндэстэн нь тэр одоо амьтнаасаа шиглээ хөгжсөн юм уу, Homo sapiens үүсээд тэгээд ингэ хөгжүүлээд ирсэн өнөөдөр хүртэл яваад ирсэн энэ хүнс болвол одоо Солонгосоос оруулж ирээд байгаа тэр кимчигээр амталж гисэн баахан нэг юмсууд байна тий. Тэр далайн оронд амьдарч байгаа, Японд амьдарч байгаа тэр юмнаас өөр юм байна. Энэ Монгол хүнд зохицсон хүнс гэдэг чинь энэ <clears throat> хасах 40 нэмэх 40-ийн хооронд 80 градусын хэлбэлзэл зунд. Одоо агаарын хувьд, агаарын чийгшлийн хувьд хэд байдгийг тий. Тэр юуны хувьд, салхины хувьд одоо нэг 5-аас 20 метр секундын хооронд ингээ байнга амьдарч байгаа тий, нарны шууд тусгалд байнга амьдарч байгаа. Энэ бүс нутагт оршиж байгаа энэ хүн гэдэг нэгэн зүйл амьтанд тэр хүн эс болж бие махбодыг нь тэжээж тэтгэх ийм л зориулттай бүтээгдэхүүний хүнсэл гэдэг юм байна л да. Тэгээд ер нь бол би яагаад энэ олон жилийн өмнөөс дугарч эхэлсэн бэ гэхээр бас л гадаадад явж байгаа л хүнсний аюулгүй байдлын манай мал эмнэлгийн салбарын үндсэн үүрэг юу вэ гэдэг асуудлыг ярьж эхлэхгүй юу. Тэгээ манай хууль 1993 онд батлагдаад 2018 он хүртэл үргэлжилсэн тэр 25 жил үргэлжилсэн хуулийн зорилгон дотор энэ хуулийн зорилго нь гэрийн тэжээвэр амьтны эрүүл мэнд удмын сантай холбоотой харилцааг зохицуулна л гэсэн ганц өгүүлбэр байж байгаа. А нөгөө гадаадын шинжлэх хөгжилтэй орнуудын гэж хэлээд байгаа тэр яг шинжлэх ухаан гайгүй хөгжчихсэн улс орнуудын юмыг аваад үзэхээр 4 5 үндсэн үүрэг байгаад байдаг. Тэгээ манай мал эмнэлэг бол тэр үүнтэй харьцуулахтаар үндсэн үүргийнхаа зөвхөн 20% буюу 5 гол үүргийнхаа нэгийг гүйцэтгэдэг. Нөгөө тэр дундаа хамгийн гол одоо хүн гэдэг тэр нийгмийн амьтдад зориулсан нөгөө хүнсний аюулгүй байдал гэдэг хангах тэр үүргээ огт хаячихсан. Манай салбар. Тэр дундаа нөгөө малын гаралтай мах тий сүйн бүтээгдэхүүн, махан бүтээгдэхүүний аюулгүй байдал гэдэг юмыг ерөнхийдөө яг нөгөө том агуулгаараа хүн мах иддэг, махыг бэлтгэдэг, тэрэнд нэг өвчингүй мал байх ёстой гэсэн агуулгаар хандаж байгаа болохоос биш нөгөө малыг нядлахаас өмнө тэр өвчний аюулгүй байдал, малын мах сүйнд агуулагдах хорны үлдэгдлийн асуудал, тэгээд малыг нядлаж байгаа орчны ариун цэвэр, нөгөө хадгалалт тээвэрлэлтийн асуудал гээ тэр бүх юм дээр хяналт тавих үүргээ ингээд орхигдуулчихсан байгаа байхгүй. Тэгэл түүнийг нь сануулах зорилготойгоор эхний ээлжинд нөгөө байгууллага дотроо ярина, салбар дотроо ярина. Тэгээд нийгмийн хүрээнд хандхаас аргагүй болоод бичээл эхэлсэн л дээ. Тэгээ яг өнөөдөр хүртэл яг хууль эрх зүйн актууд дотор нэр томьёо момьёо орж байна. Тэгэхдээ нөгөө үндсэн шинжлэх ухаан гажуудчихсан, салбарын үйл ажиллагаа гажуудчихсан учраас яг өнөөдөр хүртэл дэвшилттэй өөрчлөлт гарч ийнэ гэвэл үгүй. Яг өнөөдөр үндсэндээ өндөр хөгжилтэй орн руу одоо Япон ч байд юм, Америк ч байд юм уу, 1 кг ч мах зарч чадахгүй байх шүү дээ. Нөгөө Хятад руугаа, нэг Арабын орнууд руу, нэг цөөхөн улс орнууд руу за нэг хоорондоо тохиролцсон хэмжээнд, өөрөөр хэлбэл тэр өндөр хөгжилтэй орнуудын тавьдаг шаардлагаас доогуур хэмжээнд харилцан тохиролцсон хэмжээнд л хэдэн килограмм мах гаргачихаад, хэдэн мал гаргачихаад түүнийг өнөөдөр болж байна манай махны экспорт нэмэгдээд байгаа штэ гэсэн ийм агуулгаар ярьдаг. Хамгийн харамсалтай нь дотоодод энэ дотоодын дэлгүүрт зарж байгаа, зах дээр зарж байгаа энэ хүнсний аюулгүй байдал, энэ махны асуудлыг огт ярьдаггүй. Та бүхэн ч гэсэн хэвлэл мэдээллийнхаа харж байгаа шүү дээ. Гадагшин экспортлохтоор нь ярьдаг. Дотоодод монгол хүн ямар мах идэж जैन тэр тухай асуудал огт ярьдаггүй. Ийм л тогтолцоо байгаа. Энийг өөрчлөх юмсан, өөрчлөх гэхдээ нөгөө сонгодог тэр утга руу яг зөв хэлбэр лүү анх үүссэн хэлбэр лүү оруулах юмсан гэсэн тэр агуулгаар л бичээл яриад одоо тэмцээт гэж хэлж болохоор ийм л агуулгаар л ярьж байгаа юм л да хүнсний аюулгүй байдлыг. Тэгэхээр ерөөсөө аливаа улс оронд бол тухайн улс орны бүрэн бүтэн байдлыг илэрхийлж байгаа тулах цэгийн нэг хүн ард те иргэн тэр хүн ард иргэдийгээ ойлгосон. За тэр хүн ард иргэдийн соёл иргэншлийнх нь ялгаатай нөхцөл байдлыг цааш нь үргэлжлүүлсэн ийм төвшөнд л одоо хүн дээрээ суурилсан хөгжлийн бодлого байхгүй бол тэр улсыг бүрэн бүтэн улс гэж авч үзэхэд бас учир дутагдaltaй болоод байна л да. Тэгэхээр монголчуудын хувьд яагаад хүнс хоол тэжээл тэр дундаа мал аж ахуй, мал тавган хушуу, мал сүрэг энэ дээр яригдаад байгаа юм бэ гэдэг дээр бас л хүнсний тухай хуулин дээр яг энэ мал аж ахуй, мал сүргийг бол монголчуудын стратегийн хүнс гээд томьёолоод орц. Тэгээ энэ стратегийн хүнс өөрөө тухайн монгол хүндээ ямар онцлог байх юм бэ? Ямар онцлог шинжийн монгол хүний шинжийг хадгалах юм бэ гээд хуулийнхын зөвлөл заалтаас уншихаар стратегийн хүнс гэдэг бол монгол хүний физиологийн хэрэгцээнд зайлшгүй шаардлагатай малын мах, сүү, тариа, тарианы үр, улаан будаа, гурил, ундны усыг гэж дахиад хэлсэн. Тэгэхээр тэр сү сүүн бүтээгдэхүүн малаас гаралтай малын өөх тос мах булчин сүрмэс тэр хальс гээд энэ бүх хүнслэх арга ухаанд орж байгаа малаас гаралтай бүтээгдэхүүнүүд Монгол хүний нөгөө физиологийн онцлогийг тээж явж байгаа гол хүнс учраас энэ өөрөө стратегийн хүнсэнд орж байна. Үндэсний аюулгүй байдлын түвшинд бас энэ хүнсний асуудал яригдах хэрэгтэй байгаад байдаг. Тэгэхээр бид өнөөдөр яг энэ физиологийн хэм тэгш байдлыг нь дэмжих хэмжээнд малын гаралтай бүтээгдэхүүнүүдээр хангагдаж чадж гин үү? А эс бөгөөс яг бидний энэ стратегийн хүнсний онцлогоор нь далимдуулсан энэ онцлог дээр нь түшиглэсэн хоолыг нь хор болгох бодлого технологиуд явагдаж байна уу? Тэг ер нь дэлхийд даяар байгаа л ойлголт шүү дээ. Эрүүл биед саруул ухаан оршино гэдэг одоо үг чинь зөвхөн монгол үг биш, дэлхийд ярих үг байхгүй юу? Тэгэхээр эрүүл биед саруул ухаан оршино гэж байгаа юм чинь хүн амыг хүнийг одоо улсын үндэстний чинь нэг цөөхөн үзүүлэлтээр л авч үзэж байгаа шүү дээ. Нэгдүгээрт нь хүнтэй байх ёстой, хоёрдугаарт нь газар нутагтай байх ёстой, гэл хязгаарт. Тэр гуравдугаарт нь тэр одоо тухайн улсынхаа хүрээнд гэл хязгаар дотор нь улс орноо удирдаад явах төр засагтай байх ёстой. Энэ гурван үзүүлэлт бол улс гэдгийг тодорхойлж байгаа юм. Тэгэхээр үндэстнийг онцлог бол тахир дутуу ч юм уу, оюун ухааны хувьд сул ч юм уу, ийм болчихсон үндэстэн бол одоо аюулгүй байдлаа хангаад ч гэдэг юм уу ингээ явах боломж бол харагдахгүй байна. Би бол яг өнөөдрийн зөвхөн өнөөдрийн ч гэхгүй. Ер нь бол өнгөрсөн хугацаанд тодорхой хугацаанд бол Монгол хүнийг энэ хүнсээр нь дамжуулж уусгах, алах, монголчуудыг устгах бодлого маш эрчимтэй хэрэгжсэн байна. Одоо бол тэр буцаад зөв зам руугаа ороход маш хэцүү болчихсон юм байна гэж ингэж анзаараад байгаа. А түрүүн хуулийн дээр бол нэг физиологийн үйл ажиллагааг хангах мангах гэх юм яриад шүү дээ. Физиологи гэхээр одоо амьтны судлал дээр юу гэж үздэг вэ гэхээр үйл ажиллагааг судалж байгаа ухааныг нь физиологи. А нөгөө бүтэц талаас нь судалж байгаа юм чинь анатом байхгүй юу? Тэгэхээр тэр үйл ажиллагааг явуулахад шаардлагатай гэдэг бол их эргэлзээтэй ойлголт юм байна лээ. Хамгийн гол юм бол миний уншиж мэдэж одоо сүүлийн жилүүд анзаараад байгаа юм бол микробиомын асуудал юм байна. Одоо чинь хүний идсэн хоолыг боловсруулахад хамгийн чухал оролцоотой юм бол микробиом. Тэр одоо үндэстний микробиом гэж онцлог байдаг юм байна. Тухайн үндэстний иддэг хоолыг боловсруулдаг тийм орчин одоо амнаас тэр ходоод гэдэсний зам дээр байгаа тэр орчин бүрэлддэг юм байна. Магадгүй энэ нь бол одоо тодорхой бүс нутгаар дахиад эргэж жижигэрч болно шүү дээ. Одоо казакууд нөгөө адууны мах их иддэг ч гэдэг юм уу тий. Одоо баруун талынх нь тэр халуун нэг сүйтэй цай уудаг гүйтэн онцлогт одоо их нуруудын отгорт байгаа ард түмэн. Энэ Сүхбаатарын ийшээ болвол нөгөө хоол моол жишээ нь аймаар давстай тий. Цайнд давсгүй жишээтэй. Ингээд нөгөө улс дотроо дахиад нэг бүс нутаг ястан хооронд ч гэдэг юм уу бас жаахан ялгаатай юмсууд байна. Тэр юутай холбоотой байна гэхээр тэр микробиомтой холбоотой юм байна. Би хэдэн жилийн өмнө бас нэг гадаад энэ Америкт хэвлэгдсэн нэг ном орчуулахгүй юу? 30 40 одоо гарчгийг орчуулад байж байсан чинь одоо хүүхдэд нялх хүүхдүүд аутизм гэдэг энэ оюун ухааны бас жаахан сайжилттай маягийн юмсууд их гарч ин штэ. Түүнийг харж байсан чинь тэрэнд хамгийн голлох үүрэгтэй юм бол хоол байх юм. Хоол тэгээ микробиомын орчин хоёр нөлөөлж гинэ гэж бичсэн байгаа байхгүй. Ер нь бол магадлал маш өндөр юм байна. Зүгээр Монгол дээр аваад үзэхэд жишээ 1990-ад оноос өмнө болвол нөгөө ах дүү хамаатан садан нэг хоорондоо суучихсан тэр тухайн сумын бас нэг тийм онцлогуд байдаг байсан байхгүй юу? Одоо зарим сумууд өнгөрсөн жилүүд харж байхад Бурд Оронтой аймгийн нэг сумын засаг дарга тийм юу захирамж бид нар гаргасан ч юм харагдаж байсан. Нөгөө цус хойртолтой сэргийлэх. Ер нь өмнө нь тийм асуудал бол их бага яригддаг. Зарим аймагуд бол нэлээн их байдаг. Зарим сумууд гэж би сонсоод бүр судлаач манай эрдэмтэн багш бас хэлж байсныг сонсч байсан. Тэгэхээр тийм юм дотор байж байсан болохоос биш энэ аутизм оюун ухааны хөгжилтэй юм чинь маш бага байсан байхгүй юу. Тэгсэн чинь сүүлийн жилүүдэд маш эрчимтэй нэмэгдсэн. Энэ бол юу гэхээр. Монгол улсын 1990-ад оноос хойш энэ импортын хүнс гэдэг юмыг замбраагүй зүгээр одоо юу дуртайгаа авчирч худалддаг болсон. Тэрэн дотор одоо би массовый үйлдвэрлэл гэж хэлээд байгаа энэ томоор их хэмжээгээр өдөр тутмын үйлдвэрлэлээр яваад байгаа гадаадын импортлоод байгаа юм байгаа шүү дээ. Энэ бол бүгд хортой. Бүгд консервант нэмсэн. Хугацааг нь уртасгахын тулд нөгөө байгалийн цэвэр бүтээгдэхүүн дээр чинь заавал хор нэмдэг. Тэгэхээр манайхан юу гэхээр савлгаан ямар гоё юм, ямар гоё хаяг шошготой юм, ямар гоё үзэмжтэй юм гэ түүнд нь яагаад дээр нь юу гэхээр энэ амтлагчийн асуудал байна. Энэ сахарын асуудал байна. Одоо энэ бол гам шиг. Одоо би 90 90 90-ад оны сүүлчээр анх Японд очиж үзчихсэн л дээ. Дэлгүүрт очиод бор цай аваад уусан чинь ерөөсөө бор цайн дотор сахар байхгүй. Энэ чинь ямар хачин улс вэ? Энэ чинь сахар махар амтлагч тавьдаг гэсэн. Нөгөө очоо кочон дотор нь ч юу байхгүй. Ногоон цайнууд дотор нь сахар байхгүй. Тэгээд ийм байдаг юм байна гэсэн тэр чинь үндэстнээ хамгаалах улсын бодлого байдаг юм байна. Өнөөдөр манайхан хүнсний аюулгүй байдал хууль яриад хүнсний хувьсгал яриад ингэж байгаа ч гэсэн ажиглаад байхад бол яг тэр массовын үйлдвэрлэлийн хор нэмсэн үйлдвэрлэлийг нэмэх бүрийн илүү ихээр оруулж ир зарах тийм бодлого яг өнөөдрийн төр засаг явуулдаг байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь бол Монгол хүний хүнсний аюулгүй байдлыг бүрэн алдагдуулах. Одоо энэ ерөнхийлөгч биш. Өнөөдөр чинь ерөнхийлөгч асан Америкийн нэгдсэн улсад ажиллахад айлчлахад тэр Трамп ерөнхийлөгч байсан тэр үед. Тэгэхэд бас хэлж байсан гэж байгаа шүү дээ. Монгол улс хүнсний аюулгүй байдлаа бүрэн алдчихсан улс юм байна. Ганцхан Хятадаас одоо хараат шахуу болж байсан бүх хүнсээ авдаг. Хятад юун дээр тий Хятад юун дээр ургуулсан хүнс өгч яах гэхээр Хятадаас мэдээж одоо экологийн цэвэр мах ч гэдэг юм уу, хонины мах, үхрийн мах авахгүй нь ойлгомжтой тий. Хятадаас юу авч яах гэхээр нөгөө хэдэн мянган жил баас шээсэн дотроо нь ургуулчихсан тэр хэдэн жимс нэртэй хор хэдэн хүнсний ногоо нэртэй одоо сүүлийн үед яг баас шээсэн дээр ургуулах нь ч багасчихсан. Тэгээ дээр нь нөгөө artificial орчин тий нөгөө хиймэл орчин дотор ургуулчихсан тийм юм ч бас ирж л байгаа байх гэ. Тэр нь юу гэхээр дандаа генийн өөрчлөлттэй 100% генийн өөрчлөлттэй жимс, 100% генийн өөрчлөлттэй хүнсний нарийн ногоо, 100% генийн өөрчлөлттэй тахианы мах, 100% генийн өөрчлөлттэй гахааны мах, 100% генийн өөрчлөлттэй гахааны өөг оруулж ирж монголчуудыг одоо энэ хүнсний үйлдвэрүүдээр оруулж нөгөөдхийг чинь боловсруулж яах гэж хэлээд хольж хутгаад бүр илүү нэмж хор хийгээд ингээд өнөөдөр идүүлж байгаа шүү дээ. Тэгээд эцэг эхчүүд одоо би бол энэ дээр бүр нэг харамсалтай юм санагдаад байгаа нь хүүхдүүд. Энэ чинь юугаа ч мэдэхгүй хүүхдүүд. Өглөө бүхэн ээж аав нь 5 10 мянган төгрөг өгөө явуулж байна. Түүгээр юу авч идэж байна? Нөгөө хортоондоо нөгөө импортын хүнс нөгөө бүр одоо ингээд тэрийг чинь юм жижиг жижиг нөгөө 2 3 мянган төгрөг болгоод хүүхдэд яг тааруулаад нөгөө хорнуудаа ингээд савлаад шөнө савлаад өглөө нь авчираад энэ одоо Улаанбаатар хотод таргачихсан байж дэлгүүрээр авч. Энэ бол Монгол хүнийг хүнсээр уусгах, хүнсээр хорлох, устгах, уусгах зүгээр аажуухан нөгөө аядуухан хэлэх юм бол архины тухай нэг чойны шүлэг байдаг байхгүй юу? Аядуухан хэлэх юм бол 38 нас, аяархан хэлэх юм бол 38 нүхэл гэж хэлсэн байдаг. Тэрнтэй адилхан яг үхэл худалдаж шүү дээ. Үхэл худалдаад өдөр бүхэн хүнсээр дамжуулж алах бодлого. Энэ бол нөгөө бусад одоо нийгмийн эргэн тойронд байгаа түнш ч гэдэг юм уу юу ч гэдэг юм уу тэр аллагаас илүүтэй хүн бүхэнд хүрч байгаа аллага байхгүй юу. Тийм учраас энэ хүнсний аюулгүй байдал дээр бол зүгээр улсаараа бүхнээс илүү энэ дээр анхаарах ёстой. Бүх эцэг эхчүүд бүх хүн энэ дээр анхаарах болчиход байгаа байхгүй юу. Түрүүн таны яриа хариултын эхэнд дурдагдчихлаа. Хүнс гэж хүн эс гэдэг энэ хоёр үгийн одоо нийлбэрээс бүтэж байгаа энэ томьёололоор нь тайлах юм бол илүү оновчтой байна гэж. Тэгэхээр эрт цагийн монголчууд за ердөө энэ хаяаханд яригдж байгаа социалист нийгмийн үед бидний ээж аав, эмээ өвөө маань юу идэж уудаг байсан бэ гэж харахаар тэд бол идэхийн төлөө амьдарч байгаагүй юм байна. Амьдрахын төлөө энэ бие физиологи, эд эсээ, шим тэжээлийн түвшинд юу хэрэглэвэл би эрүүл саруул урт удаан насалж үр хүүхэддээ эрүүл саруул ухааныг өвлүүлэх вэ гэдэг дээр их төвлөрдөг байсан болов уу гэж. Тэгэхээр одоо бол эдэхийн төлөө амьдардаг болсон ийм цаг үе ирчихжээ. Тэгэхээр ийм цаг үед хүнсний бүтээгдэхүүн бидний идж байгаа уламжлалт хоол хүнсэнд. шингэсэн ямар нэгэн генетикийн өөрчлөлтөөс шалтгаалаад анатомийн түвшинд бид өөрчлөлтөнд орж болох уу? Физиологийн түвшинд ямар өөрчлөлтөнд орж болох уу? Явандаа энэ хүнс гэдэг зүйлээр дамжаад бид үндэстний нөгөө ондоошил, дангаашил гэдгээ тээх боломжгүй ийм хүнс үүрэг болох боломж байгаа юу? Байлгүй яах. Одоо зүгээр бид нар зөвхөн Монголд л юм анзаарахгүй, нөгөө отгор дотроо байгаа учраас л юм болж харахгүй юм шүү дээ. Америк жишээ нь тэр энэ нөгөө түргэн хоолны сүлжээнээс чинь энэ гахай тахи, генийн өөрчлөлттэй гахай тахи энэ дотор чинь юу агуулагдаж байна гэхээр химийн бодис. Тэгээ генийг өөрчилчихсэн хоёр юм явагдаж байгаа шүү дээ. Генийг өөрчилсөний ард тал дээр хамгийн гол юм бол одоо гормон, фермент. Тэр юм чинь юу гэхээр тэр амьтад дотор нөгөө тахианы махыг яагаад хүүхдэд өгч болохгүй вэ гэхээр одоо яг энергийн талаас хүмүүс яриад байна шүү дээ. Нөгөө энэ чинь байнгын ороотой байдаг амьтан. Гахайны мах бол хамгийн бохир заваан амьтан. Тэгэхээр монголчууд яасан бэ гэхээр дандаа нөгөө экологийн цэвэр. Одоо манай мал таван хөшөө мал сүрэг чинь юу гэхээр яг ууланд явж байгаа аргал янгир чинь гэрийн гадна ирэхээр ямаа хонилуулчихсан байгаа шүү дээ. Тэр тахи хулангууд чинь энд адуу болчихсон байж байгаа. Хавтгай чинь тэмээ болчихсон байж байгаа шүү дээ. Ийм одоо цэвэр экологийн амьтан. Өөрөөр хэлбэл та нар хавтгай эмчилж байгаа малын эмчгийг сонссон уу? Аргал эмчилж байгаа малын эмчгийг сонссон уу? Тэгэхээр тэр амьтад чинь хэзээ ч өвчин төрдөггүй. Яг байгалаараа төрөөд тэн дээрээ дуусдаг ийм байгальдаа шингээд дуусдаг ийм л амьтад байхгүй. Тэгэхээр энэ үйлдвэрлэлийн гэж хэлж байгаа суурин эргэн тойронд мал аж ахуйг хөгжүүлээд энд авчираад нөгөө үржүүлээд учруулаад байна гэдэг чинь өвчлүүлээд чанарын доройтуулаа генийн муутгаа. Тэ одоо бүр эрчимжсэн гэж хэлээд тэр нөгөө хашаанд оруулаад байшинд оруулвал илүү гоё болчихно гэдэг нь шүү дээ. Улам дордуулж байгаа, улам муутгаж байгаа, улам хортой болгож байгаа хэлбэр байхгүй юу? Тэгээд тэгээд энэ хоцрогдсон гэж хэлээд байгаа. Одоо энэ чинь хөгжсөн гэж хэлээд байгаа чинь хоцрогдсон. Нөгөө өндөр хөгжилтэй гэж хэлээд байгаа орнуудын чинь ард тал дээр бараг ганцхан л ялгаа байдаг юм шүү дээ. Хүний хүн амын тоо илүү олон болохтороо л одоо байшин барилга олонтой дэд бүтэц их одоо гялцаал болсон юм асуудал барьдаг байхгүй юу? Түүнээс биш одоо тэд нар чинь ийм өргөн бүс нутагта өргөн одоо сая 500 мянган хавтгай дөрвөлжин километр газар 3 сая гаруй хүн амьдарч байгаа болвол юуных нь тэр одоо байшин барилга тэр метро сетро тий юм байх боломжгүй байхгүй юу? Тэгэхээр тэр өндөр хөгжил гэдгийн чинь ард талд л нөгөө энэ суурин соёл иргэншил дандаа байгалийн эсрэг юм явагдаад ингээд ирж байгаа. Тэгээ мал аж ахуй дээр яриад байгаа юмны тэр одоо та нар надтай гээд 2007 8 оны үед л нэг эндхийн нэг байгууллагын захирал хамт явж байсан л дээ. Нөгөө дэлгүүрт ингээ явж байсан чинь бид хоёр Walmart дотор явж байсан чинь ингээ хүнсний тасаг дээр хараа зогсчихлоо нөгөөдөг чинь. Тэгээд нөгөө энэ одоо харахад ингээ нүүрийн харахтаар 10 хэдхэн насны охин байгаа байхгүй. Тэг ээжээсээ бид нөгөөдөг чинь энэ юу суумаа бөхчүүдээс бид юм болсон. Тийм хүн болвол Америкт маш их байна шүү дээ. Тэгээд тэд нар чинь нөгөө хэвлэл мэдээлэл дээрээс харж байхад нөгөө идэх дуршил нь арилдах болжсон. Тасралтгүй идээд байдаг. Тэр замбраагүй. Одоо хэзээ монгол хүн тэгж өдөрт 3 хоол иддэг. Би бол одоо хүүхдүүд тэд нартай хэлдэг байхгүй юм. Аав нь өглөө 6 цагт гараад явдаг байлаа. Ганц аяга цай уучихаад 2 3 гамбир жаахан өрөмтэй явчих. Тэгээд 40 км-ийн дулаан халуунд чинь манай нутагт көрсөн дээр бараг 60 70 орчим болдог шүү дээ. Гიშгч болохгүй. Көлө гутлаан талыг гიშгч болохгүй. Тэнд яадаг вэ гэхээр өдөржин байж байгаад орой 6 цагт орж ирнэ. 12 цагт одооных шиг бид нар ингээд халуун савндаа ус аваа яваараа миний хөө гэдэг тийм байхгүй. Юу байд нөгөөдөг чинь өдөржингөө зогсоод орой ингээ гэрийн гадна 12 цаг мацагтай. Тий. Орой ирээд гэрийн гадна морин дээрээсээ буухад шүлс хаях гэхээр шүлс зууралдчихсан. Үгүй тэгэд муудсан юм байна уу? Үгүй байна. Харин ч тэр үед юу гэхээр хамгийн эрүүл байсан байна. Тэгээд ер нь бол их идснээр үндэст нь одоо сайжирдаг, эрүүл мэнд сайжирдаггүй юм байна. Яг энийг асуух гэсэн. Бас таны хэлж байгаа тэр хүн эс гэдэг нэр томьёон дээр энэ утга өөрөө гарч ирэх гээд байгаа байхгүй юу? Хүн одоо эд эсээ шим тэжээлээр хангахын тулд заавал одоо гэдэс ходоодыг цүрийтэл дүүртэл гүзээ одоо. Сэвсээ дүүртэл идэх ямар ч тийм шаардлага алга. Тэгэхээр монголчуудын уламжлалт идэш уушийг харахаар тэр идэш ууш бол нэг багахан шиг хэрэглэчихэд л бүтэн 10 хэдэн цагийн үлийг даадаг. Тэр эд эсийг шим тэжээлээр нь хүрэлцэхүйц хэмжээнд хангачдаг ийм л байсан байгаад байна л даа. Тэгэхээр монголчууд бол нөгөө техникийн шинжлэх ухааны доктор профессор Лхагва докторын хэлснээр бол монголчууд яг ийм идэш идээ ундааны соёлыг бий болгож чадсан учраас тухайн цаг үед бол нөгөө ухамсрын хөгжилд үндэснээрээ хүрсэн. Ухамсрын хөгжилд үндэснээрээ хүрч чадсанаараа бид дэлхий дахныг инх амгалан байлгаж чадсан, тэр соёлыг түгээж чадсан гэдгийн дүгнэлтүүдийг хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө энэ үндэстэн ухамсрыг бас бий болгоход хоол тэжээл, хүнс тэжээл гэдэг бол маш чухал үүрэгтэй байгаад байна шүү дээ. Гарцаагүй. Организмыг удирдахад, тийм ээ. Гарцаагүй. Ерөөсөө тэр бол тэр генид эх эцгээс өгсөн одоо удамшлын хүчин зүйлийг чинь аваад үзэхээр тэгээд байгаа шүү дээ. Нэг 3.6-аас 4% орчим нь аав ээжээс нөгөө биологийн хувьд удамшиж байгаа. Бусад бүх одоо бидний энэ нүдэнд харагдаж байгаа бие махбодоос гадна нөгөө оюун ухаан, энерги, эрүүл мэнд юу байдаг энэ бүх юм чинь тэр одоо үндэсний онцлог аав ээжийн эргэнт гэр орны энерги тий тэр идэж ууж байгаа юмны хэрэглээний нөгөө эрүүл байдал. Тэгэд энэний цаана түрүү чиний өрөөнд нь асуултын ард тал дээр идээд эд эсийг нөгөө шаардлагатай уургаараа ч гэдэг юм уу нүүрс ус огтосоор ингээд витаминаараа хангаад байгаа юм биш юм шиг байл. Хүний бие махбод чинь нөгөө ерөөсөө ганц хүнийг гэхгүй. Бид нар нөгөө анатом физиологи дурдж байхад физиологи дээр нэг онцлог байдаг байхгүй гомеостаз гэж хэлдэг. Одоо нөгөө шинжлэх ухааныхаа хэллэгээр тэр өөрөө өөрийг нь яг ингээд тогтвортой байлгадаг. Одоо халууныг нь нөгөө 30 хэдэн 35 6 7 8 градустай байлгадаг. Нөгөө эрүүл аюулгүй байдлыг нь бие махбод ингээд бүгдийг биднээс үл хамааран зохицуулдаг ийм гайхамшигтай тогтолцоо байхгүй юу? Тэрнийг өнөөдөр юугаар ингэж хурлаад байна гэхээр төр засгийнхан бодлого нь их идээд байвал, их хэрэглээд байвал одоо сайн гэдэг нэг ийм хандлагатай, нөгөө талаас нь бие махбод чинь тэр уламжлалт анагаах ухаанд ч гэсэн хэлдэг гэж юм л да. Нөгөө шинэ эмчээс ширгээс нь ус дээр гэдэг юу чинь энэ ямар юунаас гаралтай вэ гэхээр манайд орон дахин чинь өвчин өвдөд бие махбод өвдөд ирэхтэр эхний ээлжинд шууд хоолоо зогсоох ёстой юм байна. Тэгээ дараа нь нөгөө ширгээс нь усаа уух ёстой юм байна. Ингээ 2 хоног анзаарахад болвол хэр баргийн нөгөө өвчин ингээд хоол унд хэрэглээнээс шалтгаалсан юм чинь болвол илээрч чинь яаж яах гэдэг бие махбод мэдэгдэнэ шүү дээ. Тэгээ 3 дахь өдрөөс эхлээд магадгүй дорн дахины анагаах ухаан нөгөө барьдаг, илдэг, хатгадаг, ханадаг, тойндог тэр юмараа явна. Бүр энэ гурав гурвуулаа үйлчлэхгүй болоод ирэхтэр нөгөө Европын одоо Европын анагаах ухаан гэж хэлээд байгаа чинь үнэн хэрэг дээр нь бас л яг хүний биеийн эсрэг юм байдаг шүү дээ. Одоо энэ бүх өндөр хөгжилтэй анагаахыг аваад үзэхэд та нар анзаарч байхад гурван хувааж үзмээр юм байна лээ. Нэгдүгээрт нь физикийн эмчилгээ, хоёрдугаарт нь химийн эмчилгээ, гуравдугаарт нь мэс засал. Одоо энэ мундаг том эмнэлэг мундаг улс яриад байна шүү дээ. Дэлхийд даяар гайхамшигтай шинжлэх ухаантай улс яриад байна шүү дээ. Энэ гурав л байх. Хамгийн хүчтэй юмаар химийн бодисоор хордуулах, нөгөө тэр нь яах вэ? Нөгөө цэвэршүүлээд арай нөгөө сонгомл үйлчилгээтэй хэлбэрээр нь олж гисэн учраас тэрүүгээр явчихна. Тэгээ мэс засал хийгээд авчих. Нөгөө талд нь физикийн одоо юу гэдэг нөгөө эмрагаар ингээд онцлохоос эхлүүлээл тэгээд шардаг тойндог юм зөндөө байж байгаа шүү дээ, тий. Тэгэл ийм л юм байна л. Тэгэхээр юу гэхээр яг нөгөө бас сонгодог утгаараа аваад үзэхээр бас л байгалийн хуулийн эсрэг. Тэгэхээр манайд орон дахины анагаах ухаан болвол хүн гэдэг одоо өвчнийг бодгалын аливаа амьтны бодгалын өвчнийг аваад үзэхдээ хэсэг газрын өвчин гэж байхгүй. Бие махбодын өвчин гэж байна. Одоо тэнд көлийн хуруу өвчилчихлээ гэхэд тэнд нэг шарх гарчглаа гэхэд оо тэр над толгой жишээ нь толгой ч юм уу хүзүү ч юм уу гар ч юм уу тэр над ямар хамаатай юм гэж хэлдэг. Одоо энэ хэлдэггүй дорн дахины анагаах ухаан бол өвчин бол бие махбодын. Тийм учраас нөгөө өвчин багаж үхлийн шалтгаан, будаг багаж өнгөрүүлэхийн шалтгаан гэж тэр манай өвөг дээдэс хэлж байсан тэр үг чинь тийм агуу утгатай юм байна лээ. Тэгэхэд өнөөдрийн энэ өндөр хөгжилтэй орнуудын шинжлэх ухаан яасан гэхээр хэсэглээд бүгдийг тасалчихсан. Шүд өвдөж байгаа бол шүдний эмч дээр шүдээ л яриад байна. Нүд өвдөж байгаа бол нүдээ л яриад байна. Нөгөө тэр. Дор хилжил Бүтэн ийм цогц систем тогтолцоо гэдгээр нь харахгүй болсон. Байхгүй болсон. Ерөөсөө дор хилжил нөгөө одоо дээр үеийн эрдэмтэн мэргэд чинь яаж исэн бэ гэхээр тэр цэцэг эрхтэн гэдгээр шинжилж байсан байгаа. Жишээ нь күнийг ороод ирэхэд л өвчтэй хүн эмнэлэг дээр одоо тэр үеийнхаа маарам дээр ороод ирэхэд л яадаг вэ гэхээр нүрийн хараад ингэхэд за энэ нүдийг харахад л нүд нь бол асуудалтай байна. Энэ хүн яасан бэ гэхээр элгэнд асуудалтай байна. Чих нь асуудалтай байна. Чих болвол энэ хүн яасан бэ гэхээр бөөр өвчтэй байгаа юм байна. Энэ хүнийх гэдэг ч юм хамар асуудалтай асуудал ингээ гараад ирвэл кило дээр асуудал, энэ чинь зүрхэн дээр асуудалтай байгаа юм байна. Уушгин дээр асуудалтай байгаа юм байна. Нөгөө цэцэг эрхтэн гэдэг чинь дотор эрхтний гадаад илрэх шинж тэмдэг нь энэ нүүрэн дээр бичээтэй байт юм л. Жишээ нь ийм юмыг хүртэл хардаг байсан байхгүй юу. Тэгээд одоо Европын эрдэмтэд хүртэл бас хэлдгийг. Одоо энэ та нар залуучууд хүүхдүүдийн энэ арьсыг хараарай. Одоо энэ гадна явж байгаад ингэхээр эрүүл арьстай хүн Монголын энэ хөг залууч дотор байхгүй. Бүгд одоо нөсөө, төл, толбо, мөрзийсэн, барзаасан, амыг аваад үзэхэд нөгөө ургуулын харахад л юун дээр очиод Хятадын Солонгосын халуун нууханд түлэгдсэн. Энэ янз бүрийн хортой ундаанд эрүүл мэнд нь дууссан байгаа байхгүй. Хамгийн харамсалтай юм Монгол хүүхдийн эрүүл мэнд. Энд хамгийн их нөлөөлж байгаа юм хүнсний аюулгүй байдал. Тэгэхээр өнөөдөр та бүхний хөндөж байгаа сэдэв болвол юу нөгөө одоо үндэсний аюулгүй байдал, үндэсний аюулгүй байдлын зөвлөл мөвөл дээр ингээд юм ярьж яах гэдэг нэгдүгээр авч үзэх асуудал энэ болчихсон байж байгаа байхгүй. Энэ хэн ч ярихгүй болчихсон ингээ байж байгаа. Түүн дотор одоо би манай мал эмнэлгийн салбарынхаа яг сая энэ 2018 оноос эхэлжсэн хуулин дээр нэг зүйл заалт нь орсон. Нөгөө бодит утгаараа нөгөө суурь шинжлэх ухаанаа суурь логикоо мэдэхгүй болохоор чинь тэрэн дээрээ нөгөө засгийн газар нь яам нь агентлаг нь мэргэжлийн байгууллагууд нь яаж ажиллах вэ гэдг нь олохгүй л байна л да. Өнөөдөр хүртэл ямар ч дэвшил гараагүй хэлбэр хойсон ийм хэлбэртэй л байж байна. Нөгөө агуулгыг орхиж гисэн. Гадаадаас хуулаад ирсэн хэлбэрийг дуурайсан ийм хандлагатай л байж байна. Идүүлэхийн төлөө амьдарч амьдрах ёстой байна гэдэг тэр хүлээн зөвшөөрөлт бол ингээд иргэдийн дунд бий болчихсон. Тэгэхээр ямар нэгэн байдлаар бидний нөгөө бүрэн бүтэн орших гэдэг дээр ямар аюултай занал хийллүүд тулаад ямар сүйтгэгдлүүд аминд тулаад ирсэн бэ гэдэг дээр хүн өөрөө эрхгүй анхаарлаа хандуулж чадахаа больдог юм байна л да. Идэхийн төлөө амьдарч байгаа тохиолдолд. Тэгэхээр энэ колоничлогдож байгаа улсын тогтолцоо ийм загвараар явж байх тун магадaltaй үсттэй. Та энэ дээр ямар байр суурьтай байдаг вэ? Ерөөсөө юу юм байна? Би бол анзаараад байгаа. Бас зарим талаар би нэг энэ мэргэжлийн салбарынхаа хүмүүсүүдийг судлаад байхад юу анзаарч чинь гэхээр энэ 1990-ад оноос хойш орж ирсэн энэ колоничлолын тогтолцоо чинь ардчилал гэдэг нэрийн дор орж ирсэн колоничлолын тогтолцоо чинь хамгийн эхлээд барьж явсан юм бол энэ хүнсний аюулгүй байдал мал жишээ нь манай мал эмнэлгийг барьж явсан байгаа байхгүй юу? Дахиад усыг барьж явд юм байна. Тэгэл нөгөө импортын энэ архи тамхи юу байдیں۔ Энэ замбраагүй юмсууд чинь бүгдийн чөлөөт нөгөө гаалийн татварын тэгэл хасныг эхлүүлээл ийм юм болчихсон байж байгаа байхгүй юу. Тэр чинь нөгөө асуултан дээр би нэг дутуу хариулсан юм байна. Би эргээд санагдаж байна. Яасан бэ гэхээр нөгөө үндэстнийг бүтээдэг юм биш үү хүнс чинь гэдэг юм дээр Монгол хүн яагаад тийм жаахан эрүүл чийрэг биетэй нөгөө нүүрэндээ галтай нүдэндээ цогтой тий тэгээд нөгөө хэдэн өдөр дайн байлдаанд явж байхад нэг жаахан борц аваад амдаа хийгээд нэг жаахан ааруул аваад амдаа хийчихэд ингээд өдөржин ингээд авхиа явчихдаг ч гэдэм үү. Ерөөсөө хоол идэхгүй бүтэн явж байгаад орой орж ирээд нэг жижиг аяга ганц аяганы тал хоол идчихээд тэгээд ерөөсөө одоо Европ ч юм уу бусад үндэстэн болвол тийм бага хоол идсэн сэтгэл санаагаар гутраад өгөх гэж яхад Монгол хүн болвол өө энэ айлдаж аниалдал ингээл явж явах жишээтэй ийм байдаг гэж байгаа. Тэр Монгол хүнийг эрүүл чийрэг нүдэндээ галтай нүүрэндээ цогтой байгаа тэрийг бүтээж ирсэн юм чинь үндсэндээ бага хүнс юм байл. Бага хүнс. Тэгээд чанартай бага хүнс, эрүүл хүнс. Ер нь л бол одоо ингээл бие махбодод ч гэсэн анзаарч зүгээр хүн бүхэн хүн чинь өөрөө лаборатори хамгийн эхний лаборатори чинь хувь хүний өөрөө өөр дээр л туршилт хийгээл бодоход хоол бага идсэн үед бие махбод ямар сайхан хөнгөн эрүүл босч ирдэг билээ өглөө тий. Хоол ихтсэн үед нузаарсан тий унтсан тайван бос болсон бүтээмж муутай маргааш өглөө нь босоод ирэхэд ямар ч тийм эрч хүчгүй болжсон байж байдаг шүү дээ. Тэгэхээр тэр мэр юмсуудыг ерөнхийдөө бол анзаарч явах хэрэгтэй байхгүй. Ер нь л энэний цаана энэ их замбраагүй хүнсний импорт, энэ их одоо өдөрт. Нөгөө килокалори эднэрээр нь тооцож гэсэн бараг юу гэдэг билээ хэдэн хэчнээн мянган килограммыг килокалори энерги юм идэх ёстой. Ингэвэл ингэхгүй бол бараг л одоо хүнийг хохироож яах гэсэн тий. Одоо энэ нэг хүүхдэд сургуулийн хоолн дээр хоол гэж хэлээл баахан юмсууд одоо энэ тэнд ер нь бол хог авчир зарж байгаа шүү дээ. Тэгээд нэг хэдэн хүмүүс одоо юу бизнес наймаа гэх тий. Тэгэл хэрэглээг дэмжиж байх. Хэрэггүй хэрэглээг улам их дэмждэг. Энэ тогтолцоог бол одоо ардчилсан ч гэдэг юм уу, хөгжсөн ч гэдэг юм уу, ийм тогтолцоо болгоод хувиргаж байж шүү дээ. Түрүүний ярьсан асуултан дээр энэ колоничлогдсон улсад яг энэ загвар идүүлэхийн төлөө амьдруулдаг энэ загвар явж явах тун магадлалтай үстэй. Магадлал маш өндөр. Таны хариултан дээр дурдагдчихсан. Эхлээд хүнсийг нь анхааралд авдаг юм байна, дараа нь усыг гэж. Одоо уул уурхайн хариуцлагатай уул уурхай гэдэг нэр томьёо гараад бол одоо 20 гаруй жил болж байна. Тэгээ хариуцлагатай уул уурхай хөгжсөн юм уу гэхээр хариуцлагагүй уул уурхай байгаад байдаг. Тэгэхээр баяжихад жор хэрэгтэй гэдэг төдийгөө нэг нийтлэл байдаг л даа. Тэрэн дээр бид газар доорх ёроол нь харагдах зүйлийг ухаад байхаас энэ газар дээрх зүйлээ бүтээл хөгжил болгох тал дээр ерөөсөө анхаарахгүй байна гэдэг үнэн байгаад байгаа. Одоо уул уурхайг дамжуулаад бид өнөөдөр усны асуудал маш хурцаар хөндөгдөж эхэлж байна. Бид цэвэр одоо гүний ус, цэвэр ариун усаараа газар хөрс дэлхийгээ тэтгэж чадахгүй. Тэр газар хөрс дэлхий дээр урд өмнө ургаж ирсэн шиг төдөн 10 нэр төрлийн ургамал ургаж чадж гин үү? Тэр төдөн 10 нэр төрлийн ургамлаар нөгөө таван хушуу сүрэг маань бэлчээрлэж явж байхдаа ид тэжээлээ авч чадж гин үү? Ингээд ерөөсөө л уснаас шалтгаалаад хөрсөн дээрх ургамал, ургамлаас шалтгаалаад малын эдэж тэжээл, малын эдэж тэжээлээс шалтгаалаад нөгөө малын мах сүү өөх гээд ингээд энэ шим тэжээлийн бүх юм шалтгаалаад. Тэгэхээр уснаасаа хамаараад бидний нөгөө стратегийн хүнсний аюулгүй байдал гэдэг зүйл бүгд алдагдаад байна л даа. Бүр алдагдсан хэдэн жил болж ич магадгүй. Зөвхөн сая усны асуудлыг урантай холбоотой л хөндөж гаргаж ирлээ шүү дээ. Тэрнээс өмнөх уул уурхай дээр бол усыг яриад орхидог ийм байдалтай л одоо мэдээлэл түгээж байсан. Тэгэхээр одоо ерөөсөө дэлхийн 70% нь ус. Амьтны биеийн 70% нь ус. Тэгэхээр ерөөсөө ус бол амьдралыг тэтгэгч байхгүй юу? Тэгэхээр яг өөрийн чинь асуултан дээр гарч байгаа шиг л мал гэдэг бол үйлдвэр бид нарт мах үйлдвэрлэж өгч байгаа, сүй үйлдвэрлэж өгч байгаа үйлдвэр байхгүй юу? Үйлдвэрлэлөө одоо би үйлдвэрлэгч хүний хувьд ярихад үйлдвэрлэлөө хэр одоо цэвэр хэр чанартай бүтээгдэхүүн оруулна, гарч байгаа бүтээгдэхүүн чинь тийм л байна. Одоо жишээ нь ураны эргэн тойронд л гэхэд нөгөө хамгийн эхэлж хориод мал нүхэд эхэлсэн Норсорон гуай бид хоёр олон жилийн турш бас холбоотой явд юм л да. Тэгээд хэлж байгаа байхгүй сая ирээд. Танай нутгаас мал зарагдаж байгаа юу? Зарагдаж байгаа. Нөгөө урантай усыг, нөгөө үхрийн хүчлэлтэй усыг уусан малыг өөрсдөө иддэггүй. Зуу зуугаар нь наашаа Улаанбаатар орт руу орж ирж байгаа. Нөгөө энэ ресторан гуанзны ширээн дээр дэлгүүрийн лангуун дээр захын лангуун дээр байж байгаа мах чинь одоо нөгөө ураны чинь үлдэгдэлтэй. Тэр юм орж ямар ч цацрагийн шинжилгээ Монголд байхгүй. Тэр битгий гадаадаас орж ирж байгаа бүтээгдэхүүн ч гэсэн ер нь ямар ч цацрагийн шинжилгээ байхгүй байгаа шүү дээ. Энд мэрэгжлийн хяналт гэж нэг юм байгаа, хагас дутуу авилгачид дарамтлагчид байлаа. Тэр нь устсан одоо яамдаа яамдаа гэж байна. Бүр байхгүй болсон. Лабораториуд нь бүгд сүнсэн. Зүгээр энэ дээр нэг юм анзаарч байхад энэ Монгол улс сүүлийн жилүүдэд яагаад сүйрчих вэ гэхээр яг энэ манай барьж байгаа бодлого чинь нөгөө мэрэгжлийн хүмүүсээр үйлдвэрлэлээ мэрэгжлийн салбараа ажиллуулна. Тэр тэдний өөрсдөө мэрэгжлийн салбараа хөгжүүл дэвжүүлж явдаг гэдгийг огт мартсан. Улс төрчид хөгжүүлж өгдөг. Намын гишүүд хөгжүүлж өгдөг. Хам хулгайчид хөгжүүлж өгдөг гэдэг энэ тогтолцоо руу орчихсон учраас өөрөөр хэлбэл өнөөдөр Монгол улсад шинжлэх ухааныг хэлж байгаа бүх салбар дампуурчихсан байгаа шүү дээ. Ерөөсөө ямар ч одоо тийм энэ мэдлэгийг дээдэлсэн, ухааныг дээдэлсэн энэ нийгмийн хөгжлийн жишг рүү хандлага руу орохгүй болвол яг өнөөдрийн энэ тогтолцоогоор явах юм бол зүгээр л дампуурал. Тэгэхээр чи энэ юу гэхээр колоничлагчдын гарт усаар дамжуулж колоничлох, махаар дамжуулж колоничлох, сүүгээр дамжуулж колоничлох, генийн өөрчлөлттэй бүтээгдэхүүнээр дамжуулж колоничлох зүгээр колоничлагчдын гарт 100% орчихсон байгаа шүү дээ. Орчихсон биш виздээ биш. Зүгээр орчихсон. Өнөөдөр юу гэхээр манайд гарч байгаа бодлого шийдвэр чинь одоо зүгээр би өөрийнхөө мэддэг салбар нөгөө мах сүүнийхээ салбарыг ярихад л. Энд гарч байгаа би сүүлийн 30 жил анзаараад байхад л би саяхан хүртэл нөхдүүдэд бас муудалцаад л гарч ирлээ, нэг сарын өмнө агентлаг дээр очоод ярианд ороход. Гэхдээ гадаадын байгууллагын нэг муу эксперт, тэр чинь юу гэхээр нөгөө колоничлагчдын гар хөл байхгүй. Түүгээр тэрний гаргасан шийдвэр Монгол улсын хуулиас давсан гэж хэлээд дарга цар зогсож шүү дээ. Хажууд нь 3 4 хүн байгаа. Тэгээ би тэр 3 4 залууд хэлээд, за танай дарга чинь ийм юм ярьж шүү дээ. Монгол улсын хуулиас гадаадын байгууллагын өгч байгаа recommendation илүү хүчтэй нөлөөлөлттэй шүү дээ. Өлзийт чи тэрийг уншаагүй мүү гэж надад хэлээ зогсож байгаа байхгүй. Тэгэхээр чинь колоничлолд бол бүрэн нэрвэгдсэн байх ёстой. Ганцхан жишээнээс ярихад л. Бас л таны хариултан дээр дурдагдаж байсан хүн гэдэг бол өөрөө ингээд ийм цогц те, өөрөө өөрийгөө хэрхэн яаж зохицуулах уу гэдгээ шийддэг бас нэг ийм хөтөлбөрөөр програмаар авч үзэх юм бол их цогц програм байгаад байдаг. Тэгэхээр үүнтэй адилхан бид байгалийн яг ийм цэвэр бүтээгдэхүүн муу юм болвол яг л нөгөө аргал янгир хавтгай өөр бусад ямар амьтад байдгийг тэд гадны нэмэлт шим тэжээлийн бүтээгдэхүүнгүйгээр ямар нэгэн вакцингүйгээр дархлаажуулалтын элдэв төрлийн бодисгүйгээр өөрөө өөрийгөө ангаагаад өөрөө байгалийн шалгарлаараа шилж тэсч үлддэг. Энэ механизм бол хүний бие организм дээр ч гэсэн байгаа байх гэж би зөв бүдүүн бараг тоймлоод байна. Анзаараад бодоход, ажиглаа бодоход. Тэгэхээр бид тэгвэл яг л байгалийн бүтээгдэхүүн юм бол яг энэ байгалийн зэрлэг амьтадтай адилхан механизм бидэнд үйлчилж байгаа юм бол нөгөө хүнсний нэмэлт шим тэжээлүүд, нөгөө дархлаажуулах нэртэй вакцинууд бидэнд яг ямар шаардлагатай юм бэ? Энэ өнөөх хүнс тэжээлээр дамжиж байгаа хорыг нөгөө генетикийн түвшинд улам бүр идэвхжүүлэх гадны хүчин зүйлүүд юм биш үсттэй. Ерөөсө гарцаагүй. Тэр нөгөө бас нэг дурдсан шүү дээ. Нөгөө энэ дэлхий дээр байгаа үндэстнүүд чинь, дэлхий дээр байгаа амьтад чинь яг тухайн орчиндоо тэр иддэг ургамал эдэр нь байдаг юм байна. Тэр төрсөн газар дээр одоо хүүхдүүдийг хүртэл айлд хүүхд нэмэгдэхдээ хэлдэг штэ хөгшчүүд. Хүн хүнстэй гэрд юм а гэдэг. Тэр яг нөгөө хангамж хэмжээ талаасаа ихэнх нь ойлгодог байхгүй юу? Хүнс нэмэгдэх юм байна гэдэг. Нөгөө талаас нь юу гэхээр тэр бүс нутагтаа байгаа малынхаа, тэр бүс мал нь юу гэхээр тэр бүс нутагтаа байгаа ургамлынхаа тэрүүг нь л идэж амьдрах ёстой. Тэгэхээр би тэр нэг микробиом дурдсан шүү дээ. Монгол хүний одоо тэр бие махбодын онцлог бол тэр микробиомын онцлог бол Монголын гаралтай хүнсээ, махны гаралтай мал, таван хөшөө малынхаа гаралтай. Энэ бол одоо таван хөшөө малын махыг идэж байгаа энэ чинь бол дэлхийд байхгүй тансаглал байхгүй. Яагаад одоо Америк гэдэг юм уу Энэтхэг хятад мах идэхгүй байна гэхээр үгүй тэд нар чинь идийгээд юм байхгүй шүү дээ. Тэгээ бүр энэ одоо хамгийн хорлонтой асуудал нь энэ тэнэглэл байгаа нь юу анзаараад байна гэхээр манай энэ төр засгаас явуулж байгаа бодлого. Гадагшаа махаа экспортлоё гэж хэлчихэд гаднаас Тахианы өндөг импортлоё. Тахианы өндөгний солилцоо хий гэдэг юуг би телевизийн мэдээгээр харсан шүү дээ. Вьетнам руу махан нөгөө экологийн цэвэр махан гаргачихад Вьетнамаас гахай тахианы өндөг импортлоё гэдэг. Үгүй ийм одоо төр засаг, ийм одоо төр засгийн албан хаагчид ийм шинжлэх ухааны хүмүүстэй байхаар чинь яаж хүнсний аюулгүй байдал яригдах юм бэ? Тэгэхээр энэ Монгол нутагт байгаа бид нар өнөөдөр хүний хүнс ярьж байгаа нөгөө тэр дундаа хөдөө аж ахуйн гаралтай, мал аж ахуйн гаралтай Монгол хүнсний тухай илүүтэй ярьж байгаа юм чинь Монголын аварал энд байгаа. Цаашдаа юу гэхээр эрүүл төр засаг, эрүүл ухаантай төр засаг бүрддэг юм болвол энэ импортын генийн өөрчлөлттэй тахиаг бүрэмсэн зогсоох ёстой, гахааг бүрэмсэн зогсоох ёстой. Энэ хэдэн малын махыг гадагшаа зарах гэж гадагшаа зараад байх шаардлага байхгүй. Монгол хүн энэ Монгол нутаг дээр нь тэр уул уурхаагаар хордуулаагүй. Яг одоо ус нь ариун цэвэр гаднаас нь очиж шууд урсж байгаа уснаасаа мал нь уугаад өөрсдөө аваад уудаг ийм устай тэр малынхаа махыг эндээ авчираад боловсруулвал жаахан боловсруулалтанд оруулаад тэгтэн боловсруулна гэж хэлээд энэ массовын үйлдвэрлэл хийж байгаа чинь нөгөө хүнсний аюулгүй байдлыг улам дордуулж бүтээгдэхүүний чанарыг улам хортой болгож ингэж ирж бидний ширээн дээр тавиад байгаа юм л да. Зүгээр би нэг хэдэн жилийн өмнө юунд явж байсан чинь Нидерландд явж байсан чинь нөгөө цуснаас гаргасан хүний эмийн тухай ярьж байсан байхгүй. Промблад түү медицин гэж байгаа. Цуснаас эм болгож байгаа гээд нөгөө үрээ үйлдвэрийнх нь үрээ байж байгаа байхгүй. Тэгэхээр бидний юу гэхээр яг бэлчээрээс. Бидний гал тогооны ширээн дээр иртэл энэ бүтээгдэхүүнийг л цэвэр байлгадаг ийм л тогтолцоо, аюулгүй байлгадаг. Бид нар шүүд аваад идэж болохоор тий нөгөө японочууд нэг суши эднэрийг шууд цуунд хийгээд идчихэдэг штэ. Яг тийм л тогтолцоог л энд бүрдүүлэх ёстой. Энэ болвол Монгол хүнийг аврах, Монгол улс үүрд оршин тогтноход Монгол үндэстнийг аврах, Монгол хүнийг эрүүл байлгах энэ хүнсний аюулгүй байдлын бодлого зөвхөн энд л оршино. Ирээдүйн юу болвол ирээдүйн хүнсний аюулгүй байдлаа хангасан үйлдвэрлэл бол ийм л түвшинд байна. Магадгүй өрхийн хэмжээнд тий багийн хэмжээнд, сумын хэмжээнд, аймгийн хэмжээнд ингээд тэндээсээ авсан хүнс бол хамгийн эрүүл хүнс, дэлхийн нэг номерын хүнс байх магадлалтай. За ингээд хүн ард нь бол зүйл бүрээр хордож болдгийм байна. Чимээгүй тэсээд шүд зуугаад хорыг нь хүлээн зөвшөөрöd. Гэтэл ядаж тал дээрээ тааваараа бэлчиж байгаа таван хушуу малынхаа мах сүүг бид аюулгүйгээр хүртье гэхээр нөгөө малын вакцин гэдэг юмар дамжуулаад дахиад бидэн лүү хор шахаад байдаг. Энэ одоо нөгөө яацарсан бодлого гэхээр бид үнэндээ Монгол улсын гэх тодтголтой улс оронд ийм төр засгаар удирдуулж амьдраад байна уу? Эсвэл бидний дээр өөр улсын бодлого хүчтэй үйлчилж хэрэгжээд байна уу гэдэг дээр хариулт өгч чадахгүй хэмжээнд л одоо идэх хоолныхоо төлөө өдөр шөнөгүй ажиллаж штэ. Тэгэхээр энэ малын вакцин гэдэг зүйл өөрөө хаанаас хэдий үеэс бий болгоо гараад ирсэн. Энэ нь үнэхээр малын мах сүүг эрүүлжүүлсэн ийм туршлага байна уу? Таны судалгааны бүтээлүүд дээр тодорхой дүгнэлтүүд бас тусгагдсан баг. Зүгээр яг хөө ерөнхийдөө одоо нийгэмд ингээ хандаж ил гарсан асуу би ганц хоёр жишээ ярья л да. Жишээ нь 2011 оны 6 сарын 22-ны засгийн газрын 192 дугаар тогтоол байдаг. Тэр тогтоолын нөгөө алдартай Бадамжунаа хөд аж ахуйн сайд байгаад тэгээд ерөнхий сайд нь Батболд байсан. Тэгээд тэрийг би нэг гарсныхан дараа 2 3 ганц 2 сарын дараа 2 сарын дараа олж үздэг байхгүй юу. Тэгсэн 2-ын 5 дугаар заалтан дээр нь энэ жилд Монгол улсын бүх мал сүргийг 3 удаа боловсруулалтанд хамруулна гэчихсэн байна. Боловсруулалтанд хамруулна гэдэг нь юу хэлж байгаа юм гэхээр Ивамек тарихыг хэлж байгаа байхгүй юу. Тэгээд нөгөөх нь ингээд аваад үзсэн чинь одоо ингээд тендер зарлаад нэг сар болно, дахиад нээлттэй тендер зарлаж байгаа. 7 сарын сүүлчээр шалгаруулна, 8 сард гэрээ байгуулна, нөгөөх нь үйлдвэрлэгдээд 9 сард бүтээгдэхүүнээ хүлээж авах юм байна. Тэгээд нөгөөдөхийг тарина гэхээр тэр Ивамекний одоо бие махбодод тэр үлдэгдэл гэж хэлдэг юм да. Хугацаа нь хадгалагдах хугацаа 28 хоног байхгүй. Тэгээд нэг сар дунджаар тий. Тэгээд уцгаар 9 сард худалдаж аваад тарилаа, 10 сард нөгөөдөх үйлчлэл нь дууслаа. Дахиад 10 сарын дундуур нэг тарилаа, 11 сарын дундуур нэг тарилаа гэхээр би нөгөө Монгол улсын ерөнхийлөгч, ерөнхий сайд, хөдөө аж ахуйн сайд бүгдийнх нь нэрийг бичиж байгаад сонин дээр нэг бүтэн нүүр худалдаж авч байгаа тавилалд Монгол улсын энэ жил мах идэх аргагүй болчихлоо. Мах зарах аргагүй болчихлоо. Энэ засгийн газрын тогтоолоос чинь шалтгаалаад энэ их хурл нь дэмжиж одоо энэ чинь яг худалдан авах нөгөө тендер мендер нь зарлагдаад эхэлж байгаа байхгүй. Тэгээ яаж яана гэсэн чинь 2 тэрбум 600 гаруй сая төгрөгөөр энэ Нарантуул зах дээр 30 мянга байдаг, литр нь 30 мянга байдаг юм нэг нь авилгачны хувийн компаниас хуурамч бүтээгдэхүүнийг 57 билүү 58 мянган төгрөгөөр хоёр дахин 1 литрийн хоёр дахин өндөр үнээр худалдаж авахар тийм юм яваад эхлэхгүй. Тэгээд нөгөөх нь би их хурлын гишүүд мишүүдэд бичээл бөөнд юм болсон л зарим ч намайг шоолж л байсан үлзээ тогтох одоо бараг л чи зарим нэг хүний нэрийг дутуу үлдээчихсэн байна шүү дээ гээл тэгж л байсан. Зүгээр энэний цаана юу болж яах гэхээр нөгөө эхэлж вакцинд дурдлаа шүү дээ. Ер нь вакцины элиминацийн хугацаа гэж байдаг. Вакцин таригдсаны дараа бие махбодоос нөгөө дархлааны тогтолцоо нь ажиллаад тэр вакцины чинь вакциныг юугаар хийдэг вэ гэхээр нэг бол амьд бичил биетнэр, нэг бол бичил биетний сэгээр нь хийдэг байхгүй юу. Тэгээд тэрийг бие махбодоос зайлуулдаг. Тэгэхээр энэ шинжлэх ухааны гэж хэлж байгаа энэ салбар чинь эм хэрэглээд байна, вакцин хэрэглээд байна. Би тэр нэг энэ алдартай шинжлэх ухаан өндөр хөгжилтэй гэдэг шинжлэх ухаан чинь физик, хими, мэс засал гурвал байгаа штэ гэж хэлсэн штэ. Тэгэхээр энэ химийн биологийн хордлого болвол ямар үед хэрэглэх вэ гэхээр гарцаагүй тийм өвчин одоо тодорхой бодгойл мал штэ. 1 2 ч гэдэг юм уу 5 10 мал дээр өвчин гарсан үед л хэрэглэдэг бүтээгдэхүүн болохоос биш ингэж массовый одоо. Жил бүхэн төлөвлөгөө тусгаж байхад одоо кюн дээр нь товлолт гэж хэлээд мал эмнэлэг дээр нь юу гэхээр хаврын 13 нь ажил ч гэдэг юм уу, хавар намар тарьдаг вакцин ч гэдэг юм уу, ингэж хуваарилж ингэж хэрэглэдэг бүтээгдэхүүн биш байхгүй. Энийг л ойлгуулах гэж л нөхдүүдтэй уцахтаар л энэ одоо зохидох чинь тэрэнд дургүй учраас, энэ дургүй учраас, тэр аль эсвэл тэр наймааг хийж чадахгүй байгаа учраас ингэж байгаа юм байна гэсэн ийм хандлагаар мөшгөдөг байхгүй. Зүгээр ер нь бол яг хөө тэмцэл хэдийгээр энэ чинь хувь хүнд аймаар хортой эрсдэл өндөртэй юм дотор явж байгаа ч гэсэн нийгмийн эрх ашигын үүднээсээ бол дэвшил гарч л байна л да. Жишээ нь би тэр Ивомектэй тэгж тэмцээд нөгөө их хурлын бүх гишүүдэд яагаад их хурлын гишүүд нь бичээд их хурлын гишүүд нь ерөнхий сайдаа асуулга тавиад ирэхээр чинь заавал хариу өгдөг юм байна. Тэгээд би энэ дээр зарим нэг тэр тухайн үед нь өгч байсан хариуг нь аваад ирсэн сонин дээр бичсэн мэдээлэл эд нар зарим нэг батлагдсан стандарт тэднийг авчираад бас нөгөө тодорхой юмсуудыг баримттай яриулаарай дээр байхгүй. Тэгээд 2013 оноос эхлээд Ивомек чинь нөгөө их хурлын гишүүд нь сайдууд нь аваачиж худалддаг нөгөө компаниудын лоббигаар тэгээд аймагуудаар аваач тараадаг, бүр ингээд нөгөө их хурлын гишүүд авч явахтаараа малчид эд нартай уулзахтаараа аваачиж бэлэг өгдөг тий нөгөө зарим нь мөргөдөг агентлагийн дарга марга нар чинь очиж мөргөж авдаг тийм байлаа шүү дээ. Тэгээд тэр зогссон. 13 оноос эхлээд зогссон. Одоо энэ вакцины замбраагүй хэрэглээ гэдэг юмыг нэг яаж багасгах юм? Бүр тэр ИЛДС гэдэг юмыг хэрэглээд болохгүй болохоор нь би нөгөө үйлдвэрлэл удирдаж байсан учраас зогсоосон. 15 онд би энэ жилээс эхлээд би энэ ИЛДС чинь үйлдвэрлэхгүй. Нэгдүгээр эдийн засгийн тэр тухайн үед нөгөө үйлдвэрийн удирдлага талаас яагаад намайг дэмжсэн бэ гэхээр эдийн засгийн хувьд ямар ч ач холбогдолгүй байсан байхгүй. Нэг төгрөгийн бүтээгдэхүүнийг 4 төгрөгөөр үйлдвэрлэдэг. Нөгөөдхийнхээ алдагдлыг ашигтай бүтээгдэхүүнээсээ нөхдөг тийм байсан. Тэгэхээр би таван төрлийн ИЛДСийг үйлдвэрлэхгүй гэсэн чинь нөгөө малын эмч нарт хичээл заасан эрдэмтэн мэргэдэн очиод ИЛДСээ тогтох бол одоо шинжлэх ухааны эсрэг юм хийсэн аймаар чухал бүтээгдэхүүн устгасан гэдэг тэр нь яг үнэн хэрэг дээр 1902 3 оны технологитой түүнээс хойш бараг технологи дээр нь өөрчлөлт хийгдээгүй. Дэлхийн нөгөө өндөр хөгжилтэй орнууд аль хэдийн хаяад тэр хэлбэрээс нь хаяад антисерум хэлбэрээс нь хаяад нөгөө иммуноглобулин хэлбэр рүү нь оруулчихсан байсан бүтээгдэхүүн байхгүй. Тэр технологийг энд хийж чадахгүй болохоор нь би хийх гэж үзсэн. Тэгээд тэгдэг мэргэжилтэн ч надад олдсонгүй, тэгдэг эрдэмтэн ч олдсонгүй. Тэгэхээр би за ийм хэрэггүй бүтээгдэхүүн тэгээд яах вэ хаячихсан. Тэгэхээр вакцин эмийн нэргэн тойронд бол энэ зүгээр нөгөө шинжлэх ухаан гэдэг нэрийг их зөв хэрэглэхгүй бол шинжлэх ухаан бол колоничлолын зэвсэг болсон байхгүй. Манай салбарт бол энэ малын Монгол мал дээр хэрэглэж байгаа энэ вакцин эмийн хэрэглээ бол цэвэр колоничлолын аллагын наймааны авилгалын ийм хэрэгсэл болоод хувирчсан байж байгаа. Тэгээд юуныг л одоо зогсоох гээл зарим нь яг зогсож л байна л да. Зарим нь би тэр үйлдвэрлэл мэддэг байхдаа удирддаг байхдаа хасч бүр үйлдвэрлэлийн таслан зогсоолоо. Зарим нь нөгөө тэмцэж их хурл ерөнхийлөгч хүртэл тэмцжээ зогсоолоо. Одоо энэ юун дээр нь зогсоодгүй маа гэхэд багасгах юмсан гэсэн тийм байдлаар хошой дүрэл яваал байгаа юм. Таны хариултанд нөө малд хийсэн вакцины хоруу чанар хэдий хэр хугацаанд гарах уу гэдэг нь дурдагдаагүй өнгөрчлөө. Тэрэн дээр бас ард иргэд сонсоод авчвал таны мэдэх мэдээлэл юм да. Тий, ер нь бол тэр элиминацийн elimination period буюу элиминацийн хугацааг шилдэ монголоор одоо яг орчуулсан тийм оновчтой нэр том байдаггүй юм. Тэр нь энгийнээр ойлгоход юу гэхээр нөгөө вакцин дотор чинь амьд үүсгэгч байгаа шүү дээ. Жишээ нь бруцеллозын вакцин дотор тэр бруцелла melitensis 91 гэдэг омог байж байгаа жишээтэй бруцелла abortus 19 гэдэг омог байх жишээ нь үхрийн вакцин дээр нь юун дээр нь боомын вакцин дээр Bacillus anthracis иш дээр нь гэдэг тэр омог байх жишээтэй галзуу дээр нь одоо бас амьд вирусын омог ингэ байж байгаа. Тэрийг тарьсны дараа хамгийн багадаа нь битгий 2 сар 2 сарын дотор мах сүйгэн хэрэглээч. Ялангуяа вирусын тэр вакцинууд нөгөө интрацеллюлар гэж хэлдэг юм да, тэр эсийн доторх бичил организмоор үүсгэж байгаа тэр вакцинуудын нөгөө сүйгээр гадагшлах магадлал их өндөр байхгүй. Тийм учраас сүйгийг ууж болохгүй, мэдээж нядлаж болохгүй тий. Тэгээ дээр нь юу гэхээр одоо боомын амьд үүсгэгч хэрэглэдэг шүү дээ. Нэг тун дотор 8-аас 20 сая колони үүсгэх нэг буюу 20 сая бактери энгийнээр агуулагдаж байгаа. Нөгөөдөгт нь бол нэг тэрбум колони үүсгэх нэгж байгаа шүү дээ. 1 тэрбум бактерийг голсон бүртгэл 91 өмгийн вакцины жишээ. Тийм юмсуудыг бие махбодод боловсруулаад дуусгах хүртэл хэдийгээр хуруу чанарыг нь сулруулсан, хуруу чанаргүй болгосон организм хэрглэж байгаа ч гэсэн хүнд нөгөө өвчин үүсгэх шинж чанараа хадгалсаар байгаа байхгүй юу? Тэгэхээр би вакциныг ингэж массовый бүх малд хавтгааруулж хэрглэж болохгүй. Гарцаагүй одоо ковидын вакцины үед би биччихлээ байсан л да, сонин дээр 2 3 сонин дээр бичсэн. Вакцин бол цөмийн зэвсэг юм. Яг цөмийн дан нөгөө талын дайсны тал чинь гаргаад эхлэхдээ хэрэглэнэ гэдэг шиг л вакциныг ийм онцгой нөхцөлд хэрэглэдэг бүтээгдэхүүн. Өнгөрсөн хугацаанд шинжлэх ухааных нь ойлголт тийм ч байсан юм уу, одоо буруу хэрэглээд тэр засаг гадаадын бодлогоор яваад ингэчихсэн буруу хэрэглээ хэвшчихсэн байж болно тийм хэрэглээд ирсэн байж болно. Одоо наадахын чинь шинжлэх ухааны үндэстэй орчин үеийн бүр ингээд жаахан дээд түвшний шинжлэх ухааны үүднээс аваад үзэхээр наан чинь биш юм байна. Ингэ хэрэглээг зогсоо, ингэ хэрэглээг ингээд зөв болгоё гээл ингэхээр л яг нөгөө хуучинтайгаан зууралдаад ямар ч ном уншихгүй мэдлэггүй мөртлөө мань мэтэн нэг мэдлэгтэй нөгөөдхийн хийгээд туршаад үзэж байгаа гадаад дотоодын юм ажиллаж ашиглаад хэвлэл ашиглаад тэгээ гадна дотны эрдэмтэн мэргэдтэй уулзаад нөгөө мэрэгжлийн хэлээр нь яриад ойлголцдог хэмжээний хүн хэлж өгөөд байна шүү дээ. Тэгээд Өлзөлхогтохоо таны яриад байгаа юм ийм юм байна гэж нэг ч хариу бичихгүй, нэг ч одоо би бараг сүүлийн 20 жил тасралтгүй бичиж байна шүү дээ. Энэ нөхөр одоо буруу бичсэн байна гэж юм бичих нөхөр бичихгүй. Хурал зөвлөгөөн дээр юм хэлэх нөхөр хэлэхгүй. Тэгэл гараал яг нөгөө буруугаараа үргэлжлүүлдэг ийм хандлагатай байгаа байхгүй. Тэгэхээр энэ вакцины эм ч гэсэн ялгаагүй шүү дээ. Би жишээ нь энэ химийн эм жишээ нь 28 хоног гэлээ шүү дээ. Антибиотик мөн ялгаагүй. Антибиотикийг юугаар хэрэглэдэг вэ? Юугаар үйлдвэрлэдэг вэ гэхээр бүгд ямар нэгэн мөөгөнцөр бичлэл битний гаралтаа хороор хийж байгаа шүү дээ антибиотик чинь. Тэгэхээр мөн ялгаагүй бие махбодоос гарах хугацаа тийм урт хугацаатай. Тэгээд дээр нь вакцин дээр жишээ нь одоо нөгөө энэ эмээлтийн нэг махны асуудал яригдахад нэг формальдегид бодис ярьсан шүү дээ. Тэгэхээр формальдегид буюу формальдегидын 38%-ийн 37.8% уусамлыг формалин гэж хэлж байгаа юм. Тэгэхээр формалины чинь энэ юун дээр 0.5% хүртэл консервантаар хэрэглэдэг байхгүй юу вакцины бактерийн вакцины үйлдвэрлэл дээр ялангуяа. Тэгээд тэрийг мөн л ялгаагүй нөгөө канцероген хорт хавдрын үүсгэгч. Тэгээд энэ бүх химийн хор, энэ бүх бактерийн хор, тэ биологийн бохирдол, энэ бүх гадаадын юм чинь юу гэхээр энэ Монголын монголчууд өнөөдөр би зүгээр бичиж л байсан л дээ. Өдөрт дунджаар энэ чинь 20 хүн хорт хавдраар нас барж байгаа. Тэгээ бусад шалтгаанаар одоо замбраагүй юм болж шүү дээ хүний үхэл бол. Энэ бүх өвчлөлийн чинь үндсэн шалтгаан энэ консерв байна. Хүнсэн дотор монголчууд өнөөдөр мал аж ахуйн бүтээгдэхүүн хэрэглэж байна. Тэр хүнсний аюулгүй байдлыг хангаж өгдөг, баталгаа гаргадаг салбар нь манай мал эмнэлгийн салбар буюу манай малын эмч нар байна. Та бүхэн минь энэ дээр одоо би вакцины үйлдвэрийг нь удирдаж байлаа. Би тэр төрийн малын эмч нарыг нэгтгсэн төрийн бус байгууллагыг нь удирдаж байлаа. Тэр сургуулийнх нь удирдах зөвлөлд нь ажиллаж байгаа гэдэг тэр бүхэн байх хугацаанд тасралтгүй бичээл тасралтгүй хэлээд байдаг. Өөрчлөгддөггүй нэг л юм л зовлон байна. Одоо би тэгээд бүр сонин дээр хүртэл би 13 номд бичсэн. Тэр Ринченгой, Дамдинцорон эдний нэгтгсэн нэг ном байдаг Монгол ардын ам зохиолын дээж бичиг гээд. Түүн дээрээс уншиж байхад тэр төв хар тангадын хараал гэдэг юм дотор нь байгаа юм. Тэр өөрөө битгий сур, сурсан хүний үгэнд битгий ор гэсэн ийм юм одоо Монголын нийгэмд их түгээмэл одоо тархчихсан байна. Тэрний хорлол. Тэгээ одоо энэ үеэс үед ингээд дамжаа яваад байт юм одоо тэр нэг арилж зогсоосоо. Тэр хараал нь одоо манай малын эмч нараас эхлээд толгооноос нь арилаасай гэж бодоод би бүр бичсэн сонин дээр. Та бүхэн минь та нарт нэг ийм юм хүрчихсэн байна. Энийгээ одоо яагаач? Арилгаач. Лам дээрээ очт юм уу? Одоо бой дээрээ очт юм уу? Гэж хүртэл биччихсэн шүү дээ. За тэгээд бидний ярилцах хугацаа бол хязгаартай. Ярьж байгаа сэдэв бол өөрөө хязгааргүйгээр аюултай нөхцөл байдал нь Монгол улсын нийгэмд бол одоо түгчихсэн ийм сэдэв байгаа учраас энд хүрээд ярилцах цаг маань дуусч байна. Тэгээд гавьяат малын эмч Өлзийтогтохтой дараа дахин үргэлжлүүлж бид энэ хүнсний аюулгүй байдлын сэдвийг хэд хэд дахин өөр өөр өнцгөөс нь та бүхэнд хөндөж танилцуулах болно. Ингээд цагаан хуудас ярилцлагын нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарыг хүлээн авч үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Урилгыг хүлээж авсан зочиндоо баярлалаа. За баяртай үзэгч. Залуучууд маань дуу хоолойгоо илэрхийлээ. Тэр бол. Аргалыг хүлээн гүйцэж өнөөдрийг аргалахыг хүсэхгүй. Манай телевизийг хүлээн авч үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа.